Аривчуудын бахархал болсон сутай үлдрийн хоньны тоо толгой сүүлийн жилүүдэд өсөн нэмэгдэж байна. Алтайн уулархаг болон их нуруудын хотгор хосолсон эрс дэс байгаль цагуурын нөхцөлд жилийн турш бэлчээрээр маллахад гой цогцсон. Байгалийн бэрхшээлийг даван туулах дэсвэр болон төлөрхөг чанараараа онцгой сайн. Зун намрын үлрэлд тарга твэрэг сайн авдаг. Авсан тарга хүчээ үл хавартаа удаан хадгалах зэрэг гайхамшигт чадвараараа бусад үлдэр омгийн хоньноос ялгардаг сутай үлдрийн хоньны ашиг шимийн талаар Ховд аймгийн Дарив сумын Дэлгэр багийн малчин Жүлтэн сүрэнгээс тодруулан хүргэж байна. За манай сутай омгийн хоньны онцлог бол ноосны гарц 2 кг-аар ийм хонь тогтож байсан. За тэгээд бас дээрэс нь махны гарцаар усгайгүй илүү нугламтай онд орох чадвар одоо энэ орон нутгатай тасан загтсан манайх ч бас өвөлдөө хөөтөрдөг. Тэгээ малын тарганд их онцлогтой шүүслэг навчлаг ургамал сайтай юм байж идэг. За энэ омгийн хоныг одоо манай сум яг сумаараа үржүүлж байна. За цусний талаар бол манайх зэр нь хардлагатай тийм халзан цагаан хар нүдэн гэдэгтэй халзан цагаан тийм цүстэй байна. За тэгээд манай энд чинь хургыг ер нь хөрвийн аргаар л боожулдаг. Одоо ч тэгж боожулж л байгаа. Гараал ер нэг 30 минут болоход л тэнцээд амлцгаж чаддаг ийм онцлогтой байна. Тэгээ ноос нэг ноолуурлаг одоо энэ Эрдэнтений үлдвэрт манай сутай омгийн хоньны ноос ер нь тэнцэжсэн. Эрдэнтений үлдвэрт л тушааж исэн. Нэгдл нэг юм байха. Одоо ч Эрдэнтений үлдвэртэй гэрээтэй тэнд авдаг ноолуурлаг хевс хийхэд бол ер нь зохимжтой ноос байглаараа одоо зуд болоход давн туулах чадвараар ер нь тохиромжтой л гэж үздэг хонь шүү дээ. Манайх зэт хонь тэжээн гэж ер нь байдгүй. Ямар ч зуд болсон. За харин манай энэ уулан газраа гарахад ийм тачир өвсөн тасан зөгцсөн. Зөгцөж чаддаг. За бүрэх засархаг өвөл тэрийг малтаж идэх. Ер нь ямар ч боломжоор тийм манайх ч тэгээ тийм хашаанд шахна гэж ер нь байдгүй шүү дээ. Бэлчээрийн өтөг бууцсан даарал ингээд явчих нь. За тэгэл ер нь бууцтай газар хураачихад бол өөрсдөө хэвтрээ гаргаа хэвтчихдэг. За ямар ч цастай байсан тэрийг малтаж идэх чадвар бол маш өндөр.